За өнөөдөр багш нь 2018 оны элсти ерхий шалгалтын Э хувилбарыг ярих гэж байна. За бүгдээр 1-р хэсэг бол 72 оноотой бөгөөд 1-с 24-дүгээр даалгавар тусбар 1 оноотой, 25-с 40 бол тусбар 3 оноотой байна. За тэгээд даалгавар тусбарыг зөвхөн 1 хариултыг сонгоно гэсэн байна. За 1-р асуултаа бүгдээр харъя. За хөхрийн атомын электрон хуваарьтын бүтвчийг зөв илэрхийлсэн зураглалыг сонгоно гэж. За 1-р давхраа К, 2-р давхраа L, 3 M, NO гэд явцдаг байгаа. Ер нь английн одоо K эсгэлээд. За тэгээд 1-р давхраа дээр 2 8 6 гэд хөхөр маань өөрөө 6-р бүлгийн элемент учраас гадаад хүмүүрээ 6 электронтой байх хэвээр. Тийм учраас энэ бол 1-ийн A хариулт байх нэ. За дараа нь дам бодис англилд хамаарах игнэг сонгоно гэж байна тийм. Дам бодис. За эндээс ингээд харахаар дам бодис гэж ямар бодисыг хэлдэг вэ гэхээр ерөөсөө нэг төрлийн атомас бүтсэн бодисыг хэлдэг байгаа. За энэ дээр бол протон гэдэг нь өөрөө бол бодис бол биш. Тэгэхээр бол энэ бол ямар нэгэн байдлаар биш байгаа гэдэг учраас э хувилбар бол биш. За C би хувилбарыг харъя. За энд бол атом орсон. За энэ бол ер нь бодис бол биш яагаад гэхээр энэ бол зөвхөн атом яагаад гэхээр энэ яг энэ устөрөгч дан атом хэлбэрээр оршдоггүй. Дай атомыг атомс гэж молекул гэж та мэдж байгаа. Дай атомыг устөрөгч, азот, хүчил төрөгч гэдээ дандаа хоёр хэлбэрээр оршдог. Одоо жишээлбэл хүчил төрөгч, устөрөгч гэдэг. Хлор, бүх галгенууд дээрээс нь азот тийм. За эднэрийг бол дай атомыг буюу ди атомд нэгдэл гэж байна. Тийм. Тэгэхээр энэ бол бас биш байгаа. Яг тэгэхээр энэ дөр бол устөрөгч ганцаар оршсон байна. За С хариулт бол за ингээд харахаар бол яг зүв байна. За Д хариулт яагаад биш юм харъя. За оксижен бол О2-оор байх ёстой. Тэгэхээр энэ бол биш. И хариулт болохоор за натри бол ион байна тийм. Энэ болохоор тэгэхээр бол ер нь бол бодтой л орохгүй гэсэн үг. За тэгэхээр зөв хариулт нь бол С хариулт зүв байна. За дулаан ялгаруулж явагдах уруулыг экзотермик уруул гэх ба энтальпийн өөрчлөлт нь тэгээс бага байна гэж. Тэгэхээр энэ бол экзотермик уруулын энтальпийн өөрчлөлт нь тэгээс бага байдаг. За уруулын найрлаганд 20 альфа амин хүчил агуулдаг ба 9 альфа амин хүчил нь хүний биед нийлэгддэггүй үл орлогдох амин хүчил байдаг. За эдгээр амин хүчлүүдийн өдөр тутмын хоол хүнсээр дамжуулан гаднаас авах шаардлагатай. За үл орлогдох амин хүчлийг сонгоно гэсэн байна. За энэ бол биохими асуулт орж ирсэн байна. За валин гэдэг нь сонгох хэрэгтэй. За бүгдэр бол та хэд бол ямар ямар амин хүчлүүд байдаг гэдэг бүгдийг нь одоо ерөөхд нэг харах хэрэгтэй хаа гэж бодож байна. За эндкатрин өнгөний хувирлыг уус үмлийн орчинтой зөв харгалзуул гэсэн байна тийм. За лакмусын цаас улаан болдог. За улаан болдог гэхээр асидик буюу хүчлэлэг байх ёстой гэхээр нэг юм Б байх юм. Фенол фетлийн тусахад ягаан болдог гэж. За тэгэхээр энэ бол бэзик байх ёстой. pH нь 7-оос их. За метил оранж улбар шар гэж байна. За метил оранж улбар шар байх шин ерөөд асидик. За лакмусын цаас хөх болдог гэсэн маань. За тэгэхээр энэ бол basic. За тэгэхээр ерөнхийдөө зөв хариулт нь нэгийн би. За метил оранж улбар шараар байдаг гэхээр энэ бол ерөнхийдөө яг асидик биш. Э болох гэж байна л да. Тэгэхээр нэгийн би 2-ын В 3-ын А 4-ын В. Тэгэхээр ерөнхийдөө Е хариулт нь зөв байх гээд байна. За. За дараагийн асуулт нь 3 төр хлороо бутанол 2 нэгдлийн бүтцийг холбоосон томьёогоор зөв илэрхийлсэн
хэсгийг болно. За холбоосон томьёо гэдэг нь scalable formula хэлж байгаа юм байна. За scalable formula-гаар илэрхийлсэн нь холоо гэж байна тий. За бүгд дээр харъя. 3 дээр холоо. Бутан 2 оол гэж байна тий. За тэгэхээр энэ бол аль оол хоёр тал ойрхон талаас нь дугаарлах юм бол 1 2 3 4. За тэгэхээр бутан байна. За тэгээ 3 дээр chloro 2 дээр оол гэдэг. За тийм учраас A хариулт нь зөв байх нэ. За дараагийн асуултыг харъя. За нано хоолоо хэдэн хэмжээс нано материалын төрөлд хамаарагдах вэ гэж тий. За нано хоолоо гэдэг нь карбон нано тюбийг хэлж байгаа юм шиг байна. Карбон нано тюб. За хэдэн хэмжээс юунд байдаг вэ гэж тий. За нэг хэмжээс. Нэг хэмжээс гэж үзэх байгаа. За дараагийн ширмний үйлдвэрийн үндсэн төв хийдэг нэрлэнэ үү гэж. За ширмний үйлдвэрт ч одоо төмрийн өдрөл байгаа да ер нь өөр одоо фермес 2 гээд төмрийн өдр байгаа ширмний үйлдвэр хэр чинь тий. За дараа нь тод цинхэр өнгийн гидроксид юм уусмлыг үүсгэдэг ионик тодорхойлно гэхэр мэдээж ойлгомжтой. Тод цинхэр бол капер байдаг байгаа. За эндээс өнгнүүд нь өрхөд харах юм бол энэ бол хөрөн өнгөтэй, энэ бол ногоон өнгөтэй байдаг. За ингээд энэ бол өнгөгүй, энэ бол за зисчин амар өнгө бол бор илүү дээ. За багш нь жоох марцсан байна. Тэгээ тийм байдаг шиг санаад байна. За дараа нь хамгийн өндөр төмрийн агуулмж бүхий хүнсний бүтээгдэхүүнийг сонгоно гэж. Хамгийн өндөр төмрийн агуулмжтай. За тэр нь бол наран цэгийн тоцоо гэж үздэг байгаа. За энэ бол нэлээ амьдралтай холбоотой айгүй яг химизмтэй холбоотой асуултууд бол нэг байхгүй харагдаж байна техникд бол. За дараагийнх нь үйлдвэрт эслэгийн ацетилжүүлэхэд хэрэглэдэг голлох уруулжийг нэрлэнэ үү гэсэн бах юм. За ацетилжүүлэх гэсэн мэн тий. За ингээд харахаар ерөөхдөө юу юм байна л да. Ацетилжүүлэх гэдэг нь одоо acylation л юм шиг байна. Acylation уруул явуулах юу гэдэг. Хэлдэг тэрийг ацетилжүүлэх гэж байгаа юм шиг байна. За тэгэхээр ингэ дээр бол натрий гидроксид бол мэдээж биш. За хөрийн хүчил ацетилжүүлэхэд бол биш байх. Ацетилен бол биш. Цууны анги дээрээд. За цууны анги дээрээд бол acyl group үүсэх бол боломжтой ус бол биш. За тэгэхээр цууны анги дээрээд юм ерөнхийдөө сонгох хэрэгтэй байна. За дараагийнх нь холимгийг ялган шалгах аргыг үндсэлтэй зөв харгалзуулна уу гэж. За нэрх гэж юу вэ гэдэг тий. За нэрх гэхээр ерөнхийдөө уусмалт хатуу за эхнээс нь A-г нь харж байна. Уусмалт хатуу бодисын жижиг хэсгийн хэмжээнд үндсэлнэ. За энэ бол шүүх биш үү? Шүүх. Дараа нь холимогдох химийн бодисуудыг бослох цэгийн зөрүүнд гэхэрч энэ бол мэдээж нэрх арга. Нэрх арга. Бослох температурын зөрүүр нэрх буюу distillation тий. За дараа нь хандлах гэж. За дараа нь энийг харъя. V гэдэг бол үл хойлолдох хоёр шингэн бодисын уусах чанар харилцан адилгүй байдаг үндэслэнэ. За энэ бол хроматограф. Хроматограф. Яг тэгэхээр яг үл хойлдох шингэний уусах чанар гэх юм. Тэгээ холимогдох бүрэлдэхүүн хэсгүүдийн уусах болон шингээгдэх чанарын үлгэр. За энэ бол хроматограф яг жинх. За төвөөс зүгтөх хүч болон нэгтийн зөрүүнд үзэлнэ гэсэн юм. Төвөөс зүгтөх хүч болон нэгтийн зөрүүнд. За энэ одоо төвөөс зүгтөх хүч. Тэгвэл энэ бол центрифуг энэ бол байхгүй юм да энд. За тэгэхэд ингээ хари бүгдээрээ 1-ийн B 2-ийн V гэм байна. Яг тэгэхээр энэ бол яг юу байгаа даахгүй. Шингэнд уусах чанар харилцан адилгүй байдаг. Үнсэлнэ хэрэг жаа. Яг
хандлах байна л да. Ягаад тэр нөх цайг хандладаг шүү дээ. Тэгэхээр нөх аль уустгийг нь одоо илүү сайн уустдаг одоо уусгах чадвар нь хандлж гаргаж авдаг. Тэгэхээр хандлах за энэ дөр бол багш буруу яасан биш үү? Энэ бол хроматограф бол биш байх нь. Яа тэгэхээр хандлана гэдэг маань өөрөө яг шин одоо бодис уусгах чанарын харьцаа илүү байдлаар гэсэн үг. Ерөнхийдөө бол цай одоо жишээлбэл халуун усанд дуусдаг бол тухайн одоо цайг нэг халуун усанд нь усаад авдаг шүү дээ. Тэр дотор бол усан дуусдаг нэг илүүд нь үлдчихэл байгаа. Тэгэхээр бол уусгах чанар одоо рин зүрүүгээр нь одоо ялгаж агарыг хандлах арга гэх юм. Хандлах буюу тавдын мэд экстракшн гэж байгаа тий. Тэр байна. За хроматограф бол мэдээж болохоор уусгах чанарын харилцаа байдгүй юу нэг юу байдаг. Шингээхт шин чанар нэг электронегативити зүрүү буюу одоо polarization polar-ийнхэн зүрүүгээр одоо ялгадаг. Polar compound илүү амархан шингээгддэг. Non polar-ууд нь non polar-доо шингээгддэггүй шүү дээ. Тэрний зүрүүгээр ялгадаг аргыг хроматограф гэж байгаа. За тэгэхээр 1-ийн B байна, 2-ийн V байна, 3-ийн G байна, 4-ийн A байна. Тэгэхээр V хариулт нь зөв байна. За дараагийн асуулт. За флотацийн аргаар жисийг баяжуулахтай холбоотой мэдээллээс зөвийг нь сонгодог өгч. За цуглуулагч оруулж гин. Цуглуулагч оруулж гин эрцийн норох шинжийг сайжруулна. За энэ бол үгүй. За дараа нь цуглуулагч оруулж гин хоосон чулуулгын норох шинжийг хэсгэн. Хоосон чулуулгын норох шинжийг хэсгэн. За энэ зүв байна. За дараа нь сульфидийн бус зэсийн хөдрөх флотаци аргаар баяжуулдаг. Үгүй. Холимог дундуур агарыг хүчтэй хөөрөгдөхөд ус агаартаа нийлж хөөсрөн. За үгүй. Усанд норсон хоосон чулуулаг тунна гэсэн байна. Усанд норсон хоосон чулуулаг тунна. За зүв байна. Агарыг хүчтэй хөөрөгдөхөд үүссэн хийн бөмбөлөг эрдсийн унтгийг наалдуулж хөвүүлнэ гэсэн юм. За. За тэгэхээр энэ бол зөв хариулт нь C буюу 2 5 6 гэсэн хариултууд нь зөв байна. За дараагийн асуулт нь ESO 2 гэдэг ийм оруулалт явуулсан юм байна. За эндээс за энтальпи change нь бол өгсөн. За ингээд тэнцвэр тогтсон үед гарцыг нэмэгдүүлэхийн тулд нөхцөлийг хэрхэн өөрчлөх вэ гэж. За гарцыг нэмэгдүүлэхийн тулд энэ бол өөрө харахаар экзотермик орол байна тий. За экзотермик орол юм чинь температурыг бууруулах. За температурыг бууруулах гэдэг нь бол энэ бол урал баруун тийш шилжээд байна гэсэн үг. За бусдууд нь температурыг нэмэгдүүлэхээр бол урал нөгөө тийшээ шилж чинь. Ягаад гэхээр энэ экзотермик орол юм чинь нөгөө талаас даралтыг бууруулна гэхээр даралтыг бууруулах юм бол бас ийшээ шилж чинь аль болох их молекул үүсэх тал руугаа шилж чинь. За катализатор нэмэх бол ямар нэгэн байдлаар нөлөөлөлт үзүүлэхгүй харин бүтээгдэхүүний бодисын концентрацыг нэмэгдүүлэх. За концентрацыг нэмэгдүүлэх юм бол урвал бүтээгдэхүүний гэсэн тийм энэ концентрацыг хэсэх юм бол урвал бас зүүн гарт шилжиж гэдэг. Харин урвалжийн концентрацыг хэсэх юм бол урвал баруун тишээ шилжих байсан. За дараагийнх нь өгөгдсөн давсуудыг лабораторид гарган авах хамгийн тохиромжтой аргатай зөв одоо харгалзуулно гэсэн мэн тий. За нэгд нь болохоро copper sulfate. За энийг бол яаж гаргаж авах вэ гэсэн байна. За copper sulfate-ыг copper oxide-ыг хүчилтэй уралд оруулад тэгээд яадаг штэ. Тэгэхээр энэ бол энэ л ашиг шиг байна. За дараа нь зэсийн сульфатыг яаж гаргадаг вэ гэхээр ерөнхийдөө зэсийн өөрөө идэвхтэй металлууд чинь хүчилтэй уралд оруулаад бас гаргаж аав. Тэгэхээр B байна. За барын сульфатыг яаж гаргаж авах вэ гэхээр за одоо барын нитритийг амар нэг өөр сульфатаар үйлчилж гаргаж авч болно. За натрийн сульфатыг яаж гаргаж авах вэ гэхээр цөөрн дээр нь хүчил нэмээд натрий ош дээр нөмдгөн хаш ерөөсөө түрүүгээд хүчил гаргаж авч болно гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө бол зүгээр л E.
Ахнаа 15 ий баг. За. Дараагийн асуулт руу оръё. За ийм уруултын тэнцвэр тогтсон юм шиг байна. За тэгээд дельта g-г нь тогтсон. Уруул аянда явагдах эсхийг одоо тогтооно гэж тий. Уруул аянда явагдах уу явахгүй юу гэдэг. За дельта g нь бол тгээс бага байгаа учраас нь уруул аянда явагдах боломжтой гэж үзэх ёстой. Тэгэхээр 16-гийн хэдэн ах нөхөр аянда өөр явагдана гэхэр чинь за б. Яа тэгэхээр дельта g ер нь бол тгээс бага байх юм бол уруул аянда өөрө явагддаг гэсэн үг. За гадаа давхраанд 2 электрон бүхий элементийн атомыг тодорхойлж тухайн атомын 2 нэмэгдсэн нэгтэн ион электрон байгууламжийг томьёог зөв дүрслэлсэн хэсгийг сонгоно гэж. За 2 гадаа давхраанд 2 электрон тэгэрч S2-оор төгссөн байгаа гэсэн үг. За тэгээд тэрнийх нь бол ион хэлбэр тэгэхээр 2 электрон бол алдчихна гэсэн үг. Тэгэхээр S2 биш S0 байх ёстой. За эдгээрээс ингээд харахаар S0-тон энэ байна. За яг тэгэхээр ерөнхийд бол S2 гээд 2 гадаа давхраан дээр 2 электроноор төгссөн бол ер нь 2 дугаар бүлгийн элементүүд S2-тай байх ёстой. Тэгтэл энэ дээр юу гэж асуусан бэ гэхээр тухайн атомын одоо нэмэх 2 цинхтэй ион гэсэн. Тэгэхээр чин нэмэх 2 цинхтэй болохын тулд 2 электрон алдсан шүү дээ. Тэгэхээр S0 болчихно гэсэн үг. За 18 дугаар асуулт. Удамшлын мэдээллийг хадгалах, за дамжуулах үүрэгтэй органик одоо нэгдлийг сонгоно гэж тий. За энэ бол мэдээж нүклийн хүчил баг. Удамшлын мэдээллийг хадгалдаг. За дараагийнх нь хайлах буслах чиг ашиглан бодисын цэвэршлийн зэргийг тогтоох аргыг аргын үндслийг тогтооно гэж тий. За хайлах буслах чиг ашиглаж байгаа бодисын цэвэршлийн зэргийг тогтоох аргын үндслийг юу аа гэж. За бодисын эзлэхүүн бол нэгтгийг өөрчлөлт. За энэ биш. За бодисын уусах чанар бол шингээгдэх чанар биш байна. Бодисын эзлэхүүн ба уусах чанар. За энэ бол биш. За бодисыг бүрдүүлж буй хэсгүүдийн хоорондын зай бол мас биш. За молекул хооронд хайрлцсан үйлчлийн төрх байдал. За ерөнхийдөө бол 19-ийн E хариулт нь зөв байна. За дараагийнх нь усны байнгын хатуулгыг үүсгэдэг давсуудыг сонгоно гэж. Байнгын хатуулга үүсгэдэг давсууд. За ер нь бол та бүхэн баг мэдэх байхаа кальцийн сульфат, магний сульфат байнга усны хатуулгад ордог шүү дээ. За энэ за дараа нь 21-р асуулт шалтгаан ба үр дагавар хоёрын үнэн хутлыг тогтооно гинэ. За тэгээд тэр нь үнэн энэ хутл гэдэг юм юу ах юм байна л да. 21-р асуулт дээр за бүгдээр харъя. За нүүрсний шатах хурлаар хөхөр азотын эсэл болон нүүрс үрчлийн хий дэгдэмхий үнс тоос ихэр үүсдэг. За энэ бол мөн байна. Нүүрсийг шатахаар хөхөр үүсдэг. Азотын эсэлгээд нүүрс дотор асар олон одоо элементүүд байдаг учраас. За дараа нь байгаль орчны ихэр бохирдуулаг шатах ашигтай юм аа. За энэ бол зөв. Үнэн үнэн байна. За тэгэхээр нэгдүгээр хэвээ бол үнэн гэхээр за A бол худлаа олцлоо. Үнэн үнэн. За энэ бол худлаа байна. Энэ бол худлаа байна. За D юу гэдэг асуулт гарч ирж байгаа юм байна. За тэгэхээр полимер нэглүүд онцлог олон шин чанартай байдаг бөгөөд шинжлэх ухаан, техник технологийн хөгжилд чухал хөв нэмэр оруулдаг. За энэ бол мэдээж үнэн. Мэдээж үнэн баа. За байгаль орчин хүний эрүүл мэндэд хор нөлөөгүй экологийн цэвэр бүтээгдэхүүн юм аа гэж. За үгүй. Полимер нэглүүд бол задардаггүй тий. Тэгэхээр задардаггүй байгалийн биологийн задралд ордоггүй энэ төргээд асар олон ордоо зүйлс байдаг учраас энэ бол худлаа. За тэгэхээр үнэн хутлгээд D2 яг адилхан яваад байна. За хамгийн сүүлийнх дээр л яг ялгдсан юм аа л да. За кальцийн нэгдлүүд агаарт усаа амархан алдаж аянда хатуурдаг. За энэ бол үнэн. Кальцийн нэгдлүүд бол агаарт усаа амархан алддаг. Та бүхний амархан мэдж байгаа юу бол гипс шүү дээ. Гипс. Одоо юу гэдэг? Гипс чинь бол нөгөө хатуураад ингээд ясмас хийж бэхжүүлж юу яадаг. Чиг барьж. Чиг барихад одоо хэрэгэлдэг. Шүтэ. За дараагийнх нь цемент болон бетон, тоос, шохоо зэрэг
барьцалтуулагч буюу холбогч шин чанартай барилгын материалын түүхий бол ашигладаг гэж. За энэ бол үнэн тий. Кальци нэгдлүүдийг бол цемент байна, бетон гэд барилцалтуулагч нэгдэл болгон юу хатдаг. За тэгэхээр энэ бол зөв байна. Тэгэхээр D-ийн хариулт нь зөв. E нь бол хотлох нэ. За 22 дугаар асуулт руу оръё. За дараах нэгдлийн бүтцийн томыг ашиглан молекул дэх хирал нүүрс ус төрөгчийн тоог олно гэж. За хирал нүүрс ус төрөгч гэж юу вэ гэхээр дөрвөн талдаа дөрвөн өөр хадагч бүлэгтэй байх ёстой. За нэг хирал бүл юу нь бол энэ байна. За нөгөөх нь бол энэ байна. За ингээд энэ хоёр бол адилхан ус төрөгч байна, ус төрөгч байна. За энэ бол мэдээж дабл бондтой учраас биш. Тэгэхээр хоёр байх нэ. За 23 дугаар асуултыг харъя. 23. За нуурын уснаас дээж авч орчин хэмжигд. За pH нь ийм байсан бол усан дэх ус төрөгчийн ионы концентрац болон усны орчин тодорхой болно гэж. За pH нь 7-оос бага учраас мэдээж хүчлэг байх ёстой. Тэгэхээр эдгээр бол сүрлэг, саармгууд бол биш байна. За тэгэхээр AU AU BU гэдэг асуулт үлдэж байна. За тэгээд pH нь олж байгаа юм чинь 10-ын гацх 5 та. Логарифм ороо яадаг шүү дээ. 5 хүн санаж байгаа бол pH тэнцүү хасах логарифм ус төрөгч ионы концентрац гэдэг. За концентрацыг мэдээж дөрвөлж хаалтна гэдэг шүү дээ. За эндээс pH нь 5 гэж байгаа юм чинь 1-ийг 5-ыгаас шууд одоо ийшээ зэрэг ахуулаад энд юу ч юм болохоор өөрөө бас зэрэг болоод орчтой. Тэгэхээр хасах 5 зэрэг болчихно гэсэн үг. За дараагийнх нь за энийг ингээд холоорчуулад холоор үсгээд дараа натрий хошуур үүсгээд OH болгоод за тэрийг олж хэрэлдүүлээд H сонголоод за тэрийг одоо esterification уруулд оруулсан байна. Esterification уруул гэдэг нь бол энэ ерөндөө цус ялгараад эстер үүсгэдэг. За X бодисыг тогтоож 1-3 дугаар уруулын төрлийг тодорхой болно гэж. За 1-р уруул бол мэдээж radical substitution буюу radical халдсах уруул. 2-р уруул бол зүгээр одоо ерөнхийдөө бол SN2 байна. Nucleophilic substitution уруул байх. За дараагийнх нь уруул болохоор эсэлдэх уруул. Эсэлдэх уруул байна. Тэгээд дараагийнх нь esterification уруул боيو. Эстер үсгэж уруул. За ингэж харъя. Эхний уруул бол за энэ бол эсэлдэх гэж тодлаа хэлсэн байна. Radical халдсах уруул гэж байгаа. За энэ буруу. Энэ буруу. За эхний урал бол мэдээж нөгөө гэрлийн нөлөөгөөр явдаг радикал халдсах урал. За яг гэрэл гэж явах хэрэг гэрэл бол радикал инишиатор буюу одоо нөгөө нэг холорыг одоо homolytic fission хийлгэхэд одоо чухал үүрэг гүйцэтгэдэг гэсэн. Homolytic fission гэдэг нь болохоор одоо яг гомлок тасрал. За юу гэж хэлдэглээ монголоор? Гомлитик тасралт хэлв үү? Тэг хэлдэг. Яг нөгөө хоёр одоо хот дундын хос электрон нь хоёр тишээ салж байгаа гэсэн. Тэрэн дээр бол гэрлийн нөлөө хэрэглэдэг гэсэн үг. Ер нь гэрэл энэ төр орсон байх юм бол тэр бол радикал үүсгэж байх магадлал маш өндөр байдаг шүү. За одоо ингэж бүгдээрээ харъя. Радикал халдсах. За энэ бол үүсэн бүтээгдэхүүн бол биш байна. Тэгэхээр бол D-ийн хариулт нь зөв байна. Радикал халдсах урвал тэгээд nucleophile substitution тэгээд эсэлдэх урвал. За nucleophile халдсах гэж хэлж байгаа тийм. За ингээд E хариулт нь зөв байсан байна. За зөвхөн covalent 25 руу оръё. Зөвхөн covalent холбоотой нэгдэл бүхий эгнэг сонгоно гэж. За covalent холбоотой. За магни H-дгүүр үгээ. За шууд эхнээсээ шууд ionic bond ороод ирж байна. За дараагийнх нь энэ бас ionic bond ороод ирсэн байна. Тэгэхээр худлаа. За C бас ionic bond ороод ирсэн байна. Бас худлаа. За D дээр харъя. D бол дандаа бүгд covalent холбоо байна. За C бас ionic холбоо. За энэ бол маш амархан асуулт тий. За дараагийнх нь 26 дугаар асуултыг харъя. За 26 дугаар асуулт энэ төр 1 моль ус үүсэх урвлын стандарт энтальпийн өөрчлөлтийг ашиглан 1 моль ус задрах урвлын стандарт энтальпийн өөрчлөлтийг олно гэж. За 1 моль ус үүсэх урвлыг бол энд бичсэн байна тий. Стандарт энтальпийн өөрчлөлт нь бол энэ байна тий. За тэгээ 1 моль ус задрахыг нь задрах урвлын энтальпийн өөрчлөлт болно гэхээр эсэргээр нь авчна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нэмэх 286 болчихно гэсэн үг. За яг тэгэхээр энэ уруулыг бол ер нь бол эсрэг уруул юм бичээ гэсэн үг. Тэгэхээр чинь мэдээж хасах нэгээр үржүүлнэ л гэсэн үг. Одоо математик аргаар бодох юм бол тэг юм бол бүгд энэ хасах нэгээр энтальпийн өөрчлөлт нь хэсэг хасах нэгээр үржигч нэ гэсэн үг. Эсвэл одоо уруулаа эсрэгээр нь бичнэ гэсэн үг болчихно гэсэн үг. За 27 дугаар асуултыг харъя. За молекулын энгийн молекулын бүтцэд бодисыг сонгоно гэж. За
ангийн молекулын бүтцтэй. За энэ бол giant molecular structure та. За энэ бас giant. За copper бас giant. Энэ бас giant. За ангийн нь бол iodine байна. 27. За яг giant вэ гэхээр энд бол мэдээж silicon юм чинь болвол giant бүтцтэй байдаг. За дараа нь бол энэ натрий хлор бол ерөнхийдөө giant ionic bond. Цаашаа ингээд одоо тал хэлбэртэй үржлээ явждаг. За энэ бол metallic bond бол мэдээж giant. За энэ бол хор diamond байна. Diamond graphite гэдэг. Hydrol бол бас giant холбоотой байдаг. Тэгэхээр энэ бол iodine зөвхөн diatomic molecule байгаа гэсэн үг. За дараагийнхыг нь харъя. 28 дугаар асуулт руу орж явах шиг байна. За 28 дугаар асуултан дээр за 28 дугаар асуултан дээр 250 мл одоо уусмал та 63 г натрий сульфит агуулсан уусмлын молийн концентрацыг олно гэж байна. За натрий сульфит гэдэг бол натрий 2SO3 байна. За энэ молекулын бодох бол 23-ыг 2-оор үржүүлээд 46 эсвэл 46 дээр нэмэх нь 32 нэмэх нь 48 гэж бодохлоор 126 байна. За 63 грамм чи өөрөө 126 даваачаар 0.5 мол авах нь шинж чинь 0.5 мол. За 0.5 мол байна гэсэн үг. За тэгэхээр 250 мл-д 0.5 байгаа нь бол 1000 хэд вэ гэж олчихно гэсэн үг. Тэгэхээр 1000 бол x тэнцүү 4-өөр үржүүлж гинэ гэсэн үг. Тэгэхээр 2 байна тий. Тэгэхээр зөв хариулт бол B байна. 28 B. За яг багш нь бол энэ дээр бол пропорцион дээр жоох муухай очлээ. Гэхдээ та хэд бол заавал цэвэрхэн бичээд байх бас зүгээр тип хэлэхэд бол алавгүй. Яг тэр энэ бол тестийн хариулт. Яг өөрийнхөө хурдан аргаар гол нь алдаагүй яг хурдан бодох хэрэгтэй. Цаг бол маш их хэрэгтэй гэсэн үг. За ямар нэгэн олимпиад ч юм уу, ямар нэгэн одоо бичигдэл харах зүйл биш. Та хэдийн зүгээр шоплом мэжл харах учраас засагдах учраас ер нь бол маш хурдан одоо бодох хэрэгтэй. За хурдан бодож ингэ бас алдаж болохгүй. Ер нь бол өөрөө цагийн менежмент маш зөв хийх хэрэгтэй гэсэн ийм төрлийн шалгалт өгч байгаа юм. За дараа нь за нэгэн А бүлгийн элементүүд болох за лити, натри, кали, рубиди, сизиум. Энэ атмийн болон ионы радиус өгөгдөжээ. За эдгээрээс сизиум хосын радиусыг зөв дүрслэсэн хэсгийг сонгоно гэж. За энэ бол юутай холбоотой юм л да. Эхлээд болохоор атомын болон ионы радиус. За атомын радиус нь хэд нь бол гадаа давхарагаа эхлээд алдна. Гадаа давхарагаа алдна. За тэгэхээр эхнийх нь бол ийм дараа нь ингээд алдсан гэдэг. Ингээд ингэсэн байна тий. За 100 За сизиум бол маш багаар алдах баг. Яг тэр гадаа давхраа нь маш өндөр шттэ. Маш олон давхраатай. За тэг маш олон давхраатай байж байгаа. Тэрнээс нэг давхраагаа алдахаар бол бүр ингэж хоёр дахин ингэж ихээр бол багасна гэж байгаа. Тэгэхээр хамгийн магадaltaа нь бол баг хуваар багасах ёстой гэж үзээд энэ нэгдүгээр юу хамгийн магадлал өндөртэй гэж үзээд нэгдүгээр хариултыг сонгох юм биш үү. За энэ бол цэвэр сэтгэх асуудал байна. Хоёрдугаарт сизиум бол маш ихээр радиус өндөртэй гэдгийг таид бол тунгааж бодох ёстой гэж. Сизиум маш өндөр одоо олон атми радиустай учраас бишээ гадаа давхраатай учраас радиус маш их байгаа. Тэрнээс зөвхөн гадаа давхраагаар л алдчих байгаа тийм нэг давхраагаар л алдчих байгаа учраас одоо энэ багасах процент нэг багасна гэсэн үг байхгүй юу? Маш багаар багасна гэсэн үг. Хэрвээ лити байсан бол мэдээж магадгүй энэ байх. Магадлал маш өндөр гэсэн үг байхгүй юу? За 30 дугаар асуултыг харъя. За 30. За ими бодцод гэсэн нэгдлүүдийг хайлах чигийг өсөг дараалалар зөв байрлуулсан игнэг цонхно гэж. За хамгийн амархан хайлах нь бол мэдээж H2 байгаа. Дараа нь баг молекултай энэ баг. За тэрний дараа за бонд харж эхэлнэ гэсэн үг. Одоо ерөнхийдөө бол за энэ арай баг байх болно. За тэрний дараа цонхны хүчил. За энэ болохоор бас устөрөгч холбоотой, энэ ч гэсэн устөрөгч холбоотой. Энэ
За тэгэхээр энэ дээр нь бичиж чинь 1 2 3. За энэ бол 4. За хамгийн амархан одоо энэ мэдээж давс шүү дээ энэ чинь бүр. Тэр нь бол хайлахтай маш бага. Учир нь бол энэ бол ionic bond гэхгүй. Ionic bond бол маш бага. Маш өндөр температур тайлна гэж тэгэхээр E хариулт нь бол зөв байна. За иймэрхүү төрлийн үе бол та бүхэн бондо харна. Тэгээ ямар бондууд хамгийн өндөр температур тайлдаг вэ гэхээр ionic bond, мэдээж metallic bond, тэгээ ionic bond, тэгээ covalent bond. За covalent bond доо ус төрөгчийн холбоотой байхын болоод өндөр температурт хайлна. Тэгээ доошоо молекулуудын хэмжээ багасад ирэхээр өндөр температурт ба нам температурт тайлдаг гэсэн үг. За дараагийнх нь үйлдвэрт азотын хүчлийг өндсөн 3 үе шат бүхий оруулаар гаргаа авдаг гэж тий. За ингэж нэгдүгээр бол NO усгээд NO-г одоо эсэлдүүлээд NO2 усгээд NO2-ыг остоо оруулаад HNO3 ялгаж авч байгаа юм байна. За энийг 3 үе шат тус бүрдээ харилцан адилгүй нөхцөлд явагддаг бол өгөгдсөн термодинамикийн функцүүдийг ашиглан 2 дугаар шат болох одоо азотын диоксидийн гарган авах урвалын аяндаа явагдаж эхлэх температурын утгыг олно гэж. За эндээс ингээ харах юм бол бид нэр урвал аяндаа явагдах юу гэхээр за мэдээч урвал аяндаа явагдах нөхцөл бол дельта G тгээс бага байх хэрэгтэй. За тэгэхээр дельта G гэдэг нь өөрөө юу та тэнцүү байдаг вэ гэхээр DHS хасдаг нь T D S систем их байдаг тийм. За ингээд харахад бид нар одоо орлуулчин л гэсэн үг л дээ. Энэ Т-г олох гээд байгаа гэсэн үг. За тэгэхээр Т тэнцүү Т тэнцүү DG-гээс DG гэдэг нь өөрөө Т-г болчихно гэсэн үг. Т-г байж ийж эн чинь бол урал аянда явна гэсэн үг шүү дээ. Яг хамгийн бага нөхцөл нь мэдээж Т-гээс бага байх гэсэн үг. За тэгэхээр Т гэдэг үзэх юм бол DH-ийг хуваадаг нь DS бод. За ингээд үзэх юм бол хасах 56 53 гэхээр чинь 56 53-ыг хуваадаг нь 72 67 буюу 777 буюу 778 одоо цэс явах гэдэг. Маа буцлах гээд байна гэсэн үг. Буцлах шээ. Урал өөр аяндаа явах гээд байна гэсэн үг болоод байна л да. За тэгэхээр одоо энэ дэр 778 гэхэр чинь 778 Кельвин гараад байгаа шүү дээ. 778 Кельвинээс 273 хасгаар 505 Цельс гарах нэ. Тэгэхээр энэ дэр бол яаж юм гэхээр 778 Кельвин гаргачаа тэрийг бол одоо Цельс руу шилжүүлэх. Энэ хариултын Цельс өргөцсөн бас нэлээд трики асуулт байна. За дараагийнх нь болохоор 32 дугаар асуулт. Кали хлорид ус усмлын электролизийн үед, за кали хлорид гэсэн юм тийм ээ. За тэрний үед анод төр явагдах хагас урвал болон электролизийн нэгдсэн урвалын тэгштгэлийг зөв илэрхийлсэн хэсгийг сонгороо гэж. За анод төр ямар урвалын хувь гэхээр эсэлдэх урвал. За тэгэхээр хлор юм чи хлор маань өөрөө эсэлтнэ гэсэн үг. Тэгээ хлор хоёр үүсгэнэ гэсэн үг. За тэгэхээр хлор эсэлж байгаа урвал хаана байна? Анод анод. За CuEu гэдэг хариулт нь нэг зүв байна. За эдгээр бол бүгд биш үн ягаад гэхээр анод өөр урвал явцсан байна. Холоор яваагүй. За тэгэхээр холоор заавал эсэлдэг ёстой. Ягаад гэхээр ер нь бол анод төр төрүүлж галгонууд төрүүлж эсэлдэг уралд ордог гэсэн үг. За ингээд харахаар катод төр ямар урвал явах вэ гэхээр мэдээж поташиум бол явахгүй. Тэгэхээр энэ бол биш байна. Катод төр бол усурал. Ус одоо өөр ангижрах хэрэгтэй байгаа. За тэгээд нэг зурвал энэ. Тэгэхээр E хариулт нь зөв байна. За дараагийнх нь 33 дугаар асуулт. За полимеруудын тэдгэрийн мономерудтай зөв харгалзуулаарай гэж. За 33 дугаар асуулт бол нэгэн бас эвгүй асуулт шүү. За харъя. Нэгийн болвол ингээд дабл бондтой ингэсэн. За тэгэхээр энэ бол мономерны юм чинь потадиум 13 байна. Тэ? Тэгэхээр энэ бол нэгийн В бол зүг байна. За хоёр төр болохоро. За энийг бол изопрен гэдэг. Яг айзо. Тэгэхээр айзопрен. За гурав дахь нь болохоор
Акрил нитрилтэй байна. Нитрилтэй байгаа учраас, нитрил бүлэгтэй байгаа учраас энэ. Ерөнхийдөө бол та яг үнцгэр сайн мэдгүй бол энэ нитрил бүлэг энэ төрөнд харж байгаа тааж болно гэсэн үг. За дараагийнх нь болохоор хлоропрен тий. Хлоропрен. За тэгэхээр энэ бол А хариулт нь байна нэ. За 34 дугаар асуултыг бүгдээр арай 34 дугаар асуулт. За L B C D гэсэн гинжин хэлхээ агуулсан полипептид үүсгэжээ. За эдгээрээс уургийн дөрөвдөгч бүтээж үүсгэхэд дисульфидийн холбоо үүсэх амин хүчлийг сонгоно гэж байна. За дисульфидийн холбоо үүсэх амин хүчлийг сонгоно гэхээр за эндээс бол цистин. Цистиниг нь бол сонгох хэрэгтэй байх нэ. За ер нь бол энэ дээр бол нэлээд биохимтэй холбоотой асуултууд нэлээд орж ирсэн юм байна 2018 онд. За дараах потенциал энергийн диаграм илэрхийлэлтэй зөв харгалзуулаарай гэж. За ингээд урд явагдсан. Урдлын зам нь ингэсэн юм тест 1 2 3. За тэгээд дараах потенциал энергийн диаграмыг илэрхийлэлтэй зөв харгалзуулаарай. За эрг катализатор, сөрөг катализатор. Тэгээд катализаторгүй гэсэн мэт. За ингээд харахаар за нэг юм болвол нэг болвол сөрөг катализатортай байж чинь активашн энержи одоо юу гэдэг маш их гарах хэвэн байна. За дараагийнх нь эрг катализатортай байхын тулд бол одоо маш бага активашн энержи багасна гэдэг утгаараа логикоор ер нь тэгж бодно гэсэн үг. Энэ байна. За хоёрдугаар нь бол зөвхөн катализатор үед бол яг одоо активашн энержи яг дундуур нь байна л гэсэн үг. Тэгэхээр гол зүг хариулт нь C байна. Ер нь бол катализаторын гол үүрэг бол активашн энержиг бууруулах, урвалыг өөр замаар явуулах, өөр механизмаар явуулах. За тэгээд урвалын дараа өөр үлдэх урвалыг төрсгөх гэсэн юм шинж чанартай байдаг гэсэн үг. За одоо 36-аар оръё. За 36 дээр А элемент үйлдвэр системийн 3 дугаар үед за байрладаг бөгөөд түүний иончлын энерги утгыг хөснөгтөд харуулжээ гэж тийм иончлын энергиг. За эхлээд иончлын энерги 577 байж гисэн аа. Дараа нь 1700 болоод 2700 болоод 11000 болоод ингээ хэвчих юм байна. За 3 дугаар үед байрладаг элемент. За тэгвэл энэ элементийн атомд тохирох электрон байгууламжийг хэлнэ үг чинь тийм. За тэгэхээр энэ яаж нөхөр эхлээд ийм байж ирсэн аа. Дараа нь 1700 гар ихсээ. Тэгээд 1700 гар ихсэж ирсэн. Шууд энд 8000 гар ихсэн байх. 7-8000 гар ихсэж байгаа. Тэгэхээр энэ дөр бол огцом өссөн байна. Яг энэ 4-р иончлын энергиэс эхлээд. Тэгэхээр энэ бол гадаад давхрын дээр 3 электронтой байсан гэдэг нь бол харагдаж байгаа гэсэн үг. За тэгэхээр гадаад давхрын дээр 3 электронтой 3 дугаар үеийн элемент гэх юм бол энэ шүү дээ. 3s2 3p-ийн 1. Тэгэхээр 36 юм бол Б хариулт нь зөв гэж үү. За тэгэхээр эндээс бол та юу гэж харах хэрэгтэй вэ гэхээр иончлын энерги бол эхлээд бол гадаа давхраан дээр ийм алдах нь бол маш бага байдаг. За тэгээд гадаа давхрааны кодыг дотоод руугаа ороод ирэхээр гадаа давхрааны бүх электрон алдаад тэгээд тэр инертийн бүтцэдтэй байгаа электроноо алдахтаа бол асар их энерги зарцуулагддаг гэсэн үг. Учир нь бол төв одоо цөмтөгөө илүү ойрхон байна. Тэгээд инертийн бүтцэдтэй байна гэдэг бол гол гол нөлөөлөлүүд байгаа гэсэн үг. Инертийн бүтцэдтэй байхаараа илүү стабил байдаг гэсэн үг. За одоо 37 дугаар асуулт руу оръё. 37 дугаар асуулт. За зурагт HX, HY, HZ гэсэн 3 төрлийн хүчлийн усан ус мөл өгдөгчээ. За зургийг ажиглан 3 хүчлийг одоо өгөгдсөн хүчлийн томьёотой харгалзуулсны дараа хүчийг нь буурах дараалалар зөв байрлуул нэг сонгоно. За, зурагт усны молекулыг оруулаагүй болно гэсэн байна. За, A нь болохоор KA нөгцсөн. За, энэ дараагийн KA нөгцсөн. За, тэгээд тэрний дараагийн KA нөгцсөн. За, эхлээд харгалзуулах юм байна л да. За, нэг бол мэдээж хүчтэй хүчил харагдаж байна. За, тэгэхээр 2-ын болвол 2-ын бол А баг. Яг тэгэхээр энэ бол хамгийн хүчтэй хүчил шүү дээ. 2-ын А. За
За энэ бол нэлээд сул хөвчл. За энэ хоёр тус бол хөвчлийг харъя. За нэгийг В. Энд 1 2 нэмэгтэй байсан. Энд дөрөлт 3 нэмэгтэй байгаа юм чинь. За энэ бол нэгэн хоёр дахь юу юм бэ? Хүчилтэлэг юм байна. Тэгэхэр биш. 1-ийн 1 гэдэг чинь юу юм шүү дээ, тий? Тэгэхэр 1-ийн за тийм хамгийн сул юм чинь тий. 1-ийн В юм байна. 1-ийн В. За 2-ийн болохоро за мэдээж хамгийн хүчтэй нэмж ийн байгаа. Тэгэд 3-ийн Б юм байна. За тэгэхэр зөв хариулт Д хариулт болчихно. За хамгийн хүчтэй нь бол 2. За дараа нь Д. Ерөнхийдөө хүчтэй хүчлээ сулын болохоор К 40 байна гэдэг чинь их байна гэдэг нь өөрөө илүү хүчтэй гэсэн үг. Дараа нь К энэ бол 2 дахь их нь. За тэгээ 3 дахь гэж харагдчих гэсэн үг. За эндээс бол зургнаас бол яаж хараад байна гэхээр энэ нэмэгт тэмдэгтэй агуу олон байх юм бол одоо тэр усан усмалт нэмэгт ихтэй протон ихээр агуулж байна гэсэн үг. Тэгэхээр бростол уурыгоор протон их байх тусмаа донор байх тусмаа тэр асидик буюу хүчилтэг усан усмал байдаг гэсэн үг. За 38-ыг харъя. 38-ыг харахаар за нэг ийм уусмал явсан байна. За урвлын хувьд их бодисын концентрацаас хамааруулан урвлын анхны хурдыг судалж дараах үр дүн гарга авчээ. За туршилтын үр дүнг ашиглан урвлын хурдны хуулийн илэрхийллийг бичнэ үү гэж. За одоо бүгд энийг бол нэлээд хийдэг гэсэн та. За ингээд харъя. За нэгдүгээр степийг бүгдээр харъя. За энэ нэгдүгээр оруулж бол энэ байна. Хоёрдугаар оруулж бол энэ байна. За нэгдүгээр оруулж бол өөрчлөгдөөгүй байгаа. Энэ шатыг хараад үзье гэсэн үг. За эхлээд бол тэг зооны 2 молийн концентрацтай байхад бол урвлын хурд нь ийм байсан байна. За дараа нь энийг өөрчлөлгүйгээр энийг 3 дахин ихсгэхэд урвлын хурд нь хэд дахин ихсэж байгааг нь харж байгаа гэсэн үг. За 27833 гэхээр бас 3 дахин ихсэж. За тэгэхээр энний ордер бол 1 байх нь. О-ийн ордер нь бол 1 байна. За харин энийг өөрчлөлгүйгээр одоо энэ степийг харъя. За энэс бол хэд дахин 3 дахин багассан байна. За тэгэхээр 24-8-ыг хуваадаг нь 27-6 хуваач тий. За тэгэхээр 3 дахин багасхад хэд дахин багасж ийн вэ гэдэг нь харчихна хэцүү. За 9 дахин багассан байна. За тэгэхээр энэ урлын одоо ордер нь бол 2 байна тий. 3 дахин багасхад 9 дахин багасаад байна шүү дээ. За тэгэхээр зөв хариулт бол E хариулт нь. Зөв. Яг тэгэхээр энэ дээр бол ордер нь 2, энэ дээр 1 байна гэд үзчихнэ гэсэн үг. За одоо 39 дугаар асуултыг харъя. За 39 дугаар асуултын дээр төмөр болон түүний нэгдлүүдийн химийн хорилыг зөв илэрхийлсэн бүтөвчийг сонгоно гэж. За төмөр бол эхлээд ийм байдаг. За зөв одоо ер нь устдаа оруулаад ороо зөвөрөх процесстэй баг юм. За ингээд хар хөрөнгийн гидроксид үүсгээд халаахаар энэ аваад дараа нь энийг ангижруулад тэгээд ус төрөхдөр яадаг. За энэ бол нийлэн зөв байна. За хоёр дахь нь харъя. За төмрийг шууд эсэлдүүлээд аашилд оруулсгээд за натрий оршигсгээд ингээд за энэ бол ер нь бол хамгийн зөв бүтэд бол аанд байна л да. Яг тэгэхээр эхлээд бол эсэлдэн дараа нь халаага задлана. Задласныгаа бол ангижруулна. Ангижруулсныгаа дараа тэрийг бас ангижруул. Ус төрөгчөөр ангижруул. Илүү хүчтэй ангижруул гэж аа. Ангижруулж байгаа гэсэн үг. За тэгэхээр бостууд нь болвол за энэ дээр бол ингээд үүсгэлээ дараа нь ингээд үүсгэлээ дараа нь ингээлээ дараа нь ингээ халаалаа гэдэг энэ бол за энэ орвол бол мэдээж буруу байна. За энэ бол халаах юм бол шууд энэ үсэхгүй. За дараа нь энэ бас халаах юм бол энэ үсэхгүй. Энэ бас халаах юм үсэхгүй. Ягаад гэхээр энэ бол халаах юм бол мэдээж эхлээд оксид нь үсэн шүү дээ. Оксид нь үсэн. За дан одоо төмрийг гаргаж ирэх юм бол заавал ангижруулах хэрэгтэй. Тэгэхээр бол A хариулт нь бол байна.
За 40 дугаар асуултыг харъя. За 40 дугаар асуулт. За дараах тосны хүчлийн томьёог зөв томьёог ашиглан зөв мэдээллүүдийг сонгоно гэж байна. За зөв мэдээллүүдийг сонгоно. За ханааку тосны хүчил учир усан цаваашд. За энэ бол мэдээж ханааку тосны хүчил нь усан цаваашддаг зүг бол биш мэдээж. Тосны хүчил ямар нь усан дуусдаг гэхээр пойлер буюу одоо одоо пойлер компаундууд нь усан цаваашддаг гэсэн үг. Ер нь бол хроматографийн гол цөөр бол пойлер компаунд, пойлер дуусдаг, нон пойлер дуусдаг шүү дээ. Тэгэхээр энэ бол ямар нэгэн мэдээлэл бол худлаа мэдээлэл байна. За ханаагүй тосны хүчил учраас хайлах цэг ханаагүй тосны хүчил учраас хайлах цэг багтай. За энэ бол ерөнхийдөө бас зөв. Яагаад гэхээр ханаагүй байх тусмаа энэ бол яг бондтойгоо нэг холбоотой биш. Гэхдээ энэ бол нэгэн юм тийм одоо хоорондоо харилцан үйлчлэх одоо вандервалсын хүчин жоох ихснэ гэсэн. Тэгэхээр энэ бол зүг байж болно. За 3 дахь нь ханаагүй тосны хүчил үйлчлэл тасалгааны температур шингэн төлөвтэй байна гэж. За дараагийнх нь шугамн бүтцтэй бөгөөд молекулууд нь өөр хоорондоо ойр байрлах тул хайлах цэг өндөртөө. За энэ бол шугам бүтц центртэй бол биш байна. За дараа нь нүрс ус төрөгчийн урт гинжин хэлхээ агуулсан тул ус нь дуустдаггүй. За энэ тодорхой хэмжээнд бол ус нь дуусна шүү дээ. Юугаараа? Тэгэхээр энэ бол тэгтээ эн чинь урт гинжин хэлхээтэй юм чинь уусгүй л дээ. Зөвхөн энэгээр бол уусна гэж байхгүй. Асар бол альфатик байгаа учраас. За энэ бол зүг байна. За дараах нүрс ус төрөгч урт гинжин агуулсан тул цалхан температурт хатуу төлөвтэй. За үгүй. За тэгэхээр ерөнхийдөө бол 2 3 5 зүг болж таараад байна л да. За ингэж бол сонгох юм биш. За эхний одоо 1 дүгээр хэсэг бол ерөнхийд үндсэндээ бүрдсэн хийцэн. За тэгээ багшны нэг класс рум дээр бас тавина. Тэгээ бусад хөлбөрүүдийн тав охин бас ажиллаад үзээрэй. Асуух зүйлс байл багшаасаа анги аут зүйл фейсбүүкээр холбогдоод асуухаарай. За нэгэн биохимийн асуултууд энэний онцлог нь бол нэгэн биохимийн холбоотой асуултууд байна. Тэгэхээр та амин хэчлүүдэд тэжлэх амин хэчлүүдийн одоо ангиллууд тэрийг бол нэлээ хараад авах хэрэгтэй шүү гэж багш нь хэлмээр байна. За өөрөөр бол энэ дээр анхаарах бол ерөнхийдөө бол харьцангуй гайгүй жоохон анхааралтай хийх шаардлагатай байсан. Багш нүрдэл дээр юун дээр келвиныг селс руу шилжүүлэх дээр бас алдах тал руугаал бас жоохон бодлож чинь тий. Тэр нэг асуултууд нь жоохон трик гээ орж ирч магадгүй. Тэгээ бусдаар бол ерөнхийдөө гайгүй дээ. Энэ бол катализаторгүй байх юм бол тундаа явна. Сөрөг катализатор гэж мэдээж активашн энержиг нэхсэх чинь эрг катализаторгүй активашн энержиг багцах чинь тий. За тэгэд энэ сульфидийн холбоо үүсгэх налуу гэдэг. Тэгээ энэ электролиз орж ирсэн байна. Электролиз бол маш амархан орж ирсэн байна шүү дээ. Энэний электролиз. За мэдээж анод дээр эсэлдэх орвол явна. Тэгээ эсэлдэхтэй галгонууд нь төрүүлж явагддаг. За компаунд аа юм бай эсэ дөрөв ч юм уу одоо энэ 3 метр байх юм бол ОИ чинь эсэлддэг. За энийг бол таавах юм бол. За мэдчих хэвчээ. За тэгээд ус төрөгчөөс идэхгүй металлууд бол төрүүлж катод дээр ангиж хуралд ордог ч гэдэм юм. Эдрийг бол за тэгэхээр потасиум бол одоо калий бол ус төрөгчөөс идэхтэй учраас ус төрөгч буюу одоо ус нь төрүүлж одоо ангиж хуралдаа ороод байгаа гэдэг нь та бүхэн мэдчих хэвчээ. За өөр анхаарах зүйлс бол ерөнхийдөө харьцангуй гайгүй. За тэгээд багш нь дараагийн одоо өөр видеогоор энэ сүүлийнх нь хэсгүүдийг бас явуулнаа гэсэн үг. За та бүхэн эхлээд энэ тестинг хэсгүүдийн 1-р хэсгүүдийг нь сайн ажиллаад аваарай гэж хэлье. За баярлаа. Тэгээд амжилт хүсье. Баяр таа.